Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 5 дугаар сарын 5-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн төрийн тусгай хамгаалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурл 2020 оны 5 дугаар сарын 13-ны өдрийн нэгдсэн хурлаанаараа хэлэлцэж төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Байнгын хорооны 2020 оны 5 дугаар сарын 13-ны өдрийн хуралдаанаар төрийн тусгай хамгаалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийж төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг бүтцийн шинжтэй засварыг төсөл тусгасан бөгөөд нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхийн дэмжлэг авсан саныг төсөлд нэмж тусган эцсийн хувилбарын төслийг бэлтгэлээ. Улсын хурлын гишүүн Нимбатар төслийн 3 дугаар зүйлийн 4 дахь залт буюу 18 дугаар зүйлийн 1 дахь хэсгийн ханган гиснийг хангаж шаарлагтай бусад дэмжлэг туслалцаа үзүүлнэ гэж өөрчлөлт санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн байна. Төрийн тусгай хамгаалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн эцсийн хувилбар төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх танилцуулгыг бэлтгэн та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн тусгай хамгаалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын их хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн албаны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төрийн болон албаны нууцын тухай хуульд нэмэлт оруулах тухай, гүйцэтгэх ажлын тухай хуульд нэмэлт оруулах тухай, цэргийн албан хаагчийн тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, галт зэвсгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, Эрдэнэсийн сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нэмэгдсэн үртийн албан татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай, үе олноор хөнөөх зэвсэг дэлрүүлэх болон терроризмтай тэмцэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, мэдээллийн ил тод байдал ба мэдээлэл авах эрхийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, төрийн тусгай хамгаалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслүүд болон тогтоолын хавсралтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хувилбарын төсөл эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж хууль тогтоолын төслүүдийг баталж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.